За баярлалаа. Энэ хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төсөл учрал нарын гишүүдээс 2 жил гаруй өмнө өргөн баригдчихсэн. За одоо тухайн үед хилэлцэх эсэх асуудлыг хилцэж байх үед миний би хилцсхийн дэмжиж байна. За тэгвэл энэ хувийн тэтгэврийн санг байгуулахдаа одоо байгаа заавал хамруулах нийгмийн даатгалын хувь хэмжээнд нэмэх нь сайн дураар 4% шимтгэл нэмээд тэр нь бол хувийн даатгалын сан руу орох агуулга яригдчихсэн санагдчихээн. Одоо би 2 жил хагас юмыг ярьж байна л да. Тэр үед ярьж байх үед энэ нэмэх 4% шимтгэл нь заавал хүмүүс авах юм уу, сайн дураар байх юм уу гэдэг асуудал яригдчихсэн. Хэрвээ заавал авах бол энэ нөгөө нийгмийн даатгалын хувь шимтгэл хэмжээ чинь одоо бүр нэмэгдлээ. Татвар нэмэгдлээ гэдэг ийм асуудал руу орно. Тийм учраас энэ хувийн нэмэлт тэтгэврийн тогтолцоог хувийн даатгалын энэ бас салбарыг сайн дурын үндсэндээр заавал нийгмийн даатгалын сангаас татаас өгөх байдлаар шийдэх гэж байна уу? Ямар байдлаар ер нь ажил хэсэг дээр ярьсан бол за мэдээж тухайн үед бол нөгөө булгантай сайд бол энэ хуулийг санаачлагч байгаагүй. Тий. Тэгэхээр одоо энд одоо тухайн үеийн хууль санаачлагч ариун зөө сайд маань байхгүй байгаа. Тэгэхээр булгаар сайд хариулах болж байна тийм үү? Байнгын ороо хариулах юм ба штэ. Энэ юу нь яг юу болж одоо орж ирж байгаа вэ гэдэг ийм асуулт байна. За, бүр үчир ануучин байнгын ороон дараа ажлын хэсгийг ахлахч хариулъя. За, энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Маш чухал асуулт байна. Үнэхээр 2-3 жилийн өмнө өмнөх парламентын үед хувийн нэмэлт тэтгэврийн тухай асуудал яригдхад тухайн үеийн хууль санаачлагч нар нь бас энэ албан журмын шимтгэлээс авах тухай ярьж ирсэн. За, энэ удаа Монгол Улсын засгийн газраас өргөн баригдсан хуулийн концепт нь бол үүнтэй тис өөр. Одоо нийгмийн даатгал шимтгэл төлдөг иргэн өөрөө хүсвэл албан журмын шимтгэлээс орохгүйгээр өөрөө нэмэлт ийм одоо шимтгэл төлөх тухай ийм өөр концепт орж ирсэн байгаа. За, энийг манай бачаргал дарга гүйцээгээд яг тодорхой хариулчихъя. За, содмын чин зөрг гүшүүн. 85 бачаргал байгаа. Үзэж харуулъя. За, энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бачаргал. За, засгийн газрын одоо хилцэж өргөн барьсан хуулийн үндсэн концепц бол улсын тэтгэврийн схемтэй бол холбоогүй. Цэвэр бие даасан шинжтэй. За, нэмэлтээр сайн дурын хэлбэртэй даатгуулах ийм үндсэн зарчмаар бичигдсэн хуулийн төсөл байгаа юм аа. Баярлалаа. Хариулцгаая. За, чин зөрг гүшүү алга байна гэсэн.